Сайн байцгаана уу, залуусаа. Би хөтлөгч Энхтуяа байна. Өнөөдрөөс эхлээд та бүхэндээ 10 минутын маш сонирхолтой challenge-ыг хүргэх гэж байна. Тэгээд өнөөдрийн хувьд бол E-Stud болон Andra Model агентлагийн хамт олон хамтраад 10 минутын хугацаанд яг мэргэжлийн уран бүтээл, мэргэжлийн зургийг та бүхэнд гаргаж үзүүлэх болно. Ингээд бид бүхэн Омерта дээр ирсэн байна. Дотор моделууд бэлтгэлээ хангасан байгаа. Хамт орцгооё. За, ингээд E-фото студийн зурагчин Уугнаа. За, мөн Андра загварын агентлагийн фото моделууд зурлан байна. Мөн тусгаалan танилцуулахад, за, Андра загварын агентлагийн багш Мисс Халиуна байна. За, мөн түнчлэн жүжигчин Андра загварын агентлагийн фото модель Азжаргал. За, мөн түнчлэн Mongolian Next Top моделийн шилдэг оролцогчдын нэг Жагзмаа. За, ингээд ийм багтаагаар бид бүхэн 10 минутын гайхалтай ажилбарыг өнөөдөр танд хүргэх гэж байна. Тэгэхээр мэргэжлийн зураг авалт яаж болдог? А яаж мэргэжлийн зураг авалтууд чанартай гардаг вэ гэдгийг одоо бүгдээрээ харцгаая. За, болсон. Цаг явсан шүү. За, хаанаас эхлэх вэ? За, яа. За, өмнө нь Уугнаагийн хувьд бол ийм 10 минутын яг challenge, яг 10 минутын хугацаанд мэргэжлийн уран бүтээл, одоо мэргэжлийн зураг гаргаж ирсэн тохиолдол бий юу? Байхгүй. Тэр нь дандаа түүнээс илүү цаг байлаа. Аа. Ер нь гэхдээ хэцүү байх даа, ингээд 10 одоо shot зураг дарлаа гэж бодоход 10 зурагнаас нь 10 зураг гардаг ч модель байна. А эсвэл одоо 10 зурагнаас нь нэг ч зураг гардаггүй бас үе байх шүү дээ, тийм. Одоо тэгэхээр нэг модель дээр ер нь бол яг хичнээн хугацаанд төлөвлөж байгаа юм. 3 модель гэдэг чинь ер нь бол 3 3 минут, тийм. За, болсон. Эхний моделийн хоёр дахь хэсэг явж байна, тийм. За, модель болгон хоёр хэсэгтэй. За, саналаа ерөөсөө тал талд бужигнасан юм болж штэ. За, төлөвлөсөн цагаас бол бид бүхэн бол арай урд явж байгаа. За, яг амьдрал дээр ийм том дугуйч сунгах уу та? За, сүүлийн shot уудыг явъя, яагаад гэвэл эхний моделийн цаг дуусаж байна. 3 2 1. За, дараагийн модель Азжаргал байгаа. За, Азжаргал ихтэй байдлаас. За, моделуудын хувьд ерөнхийдөө бол өөрийгөө айгүй яг зураг л гоё гарч ирвэл ерөөсөө бүх төрлийн зүйл. За, чадахгүй болчих юм байна. Чадахгүй бараг болчих юм байна. Одоо зорилготой, зоригтой. Чи өөрөө орох гэж шүү. Орох гэж байгаа хоторой. За. Халуун байсан ч халууныг стаацаж, хүйтэн байсан ч хүйтнийг стаацаж зураг авахулдаг моделууд маань бас одоо чадварлаг шүү. Болж байна, болж байна. Ялан хэлмээр байна. Би таатыг жоохон эргүүлээд өгвөл өгцгийг жоохон наашаа. Аа, одоо юм нэг элсэн цаг хэлбэртэй бүсгүүчүүд болгон элсэн цаг хэлбэртэй харагдахыг хүсдэг шүү дээ. Тэгэхээр яг За, одоо гоё болж ирж байна. Та ард чинь бараг яаж Би юу гэж байна? Цаад талын нэг анимал. Тэр зүгээр ээ. За. За, Жамцаа хэлж байгаарай. Одоо бараг болчихлоо. Хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол одоо биес бол тавих гэх юм уу те. Яг би яавал гоё яригч, яавал болж байна гэдэг дээр позууд дээр санаачлалтай байвал зурагчин модель хоёрын харилцаа илүү одоо төгсгийг ойлгоход хялбар байх аа. За, нөгөө позоо өөрчлөөрэй. За, модель хүн жүжигчин хүний хооронд бас Энгийн позууд авахгүй шүү, гоё. Яг жүжиглэлт болон хувирах энэ ур чадвар. За, За, болчихсон. Жагсмаа одоо. За, Жагсмаа. Тэр моделуудын тухай бас ярьж байсан, моделууд маань халууныг тооцохгүй, хүйтнийг тооцохгүй. За, тэгэхээр аюулыг бас эрсдэлийг бас тооцоолох хэрэгтэй байдаг зураг авалтан дээрээ. За. За. Наалайгаар бүсэн дээр байж болж гин, хөхөн дээр байж болж гин. Ерөнхийдөө бол Наатан дээр чи би өөр поз жоо хацааж болцоос ийм юм боц хармаар. За, өшөө хотоо чи өвдөг тэгшгэн те. За. За, нугарахаас бусдыг хийж ин да манай модельууд те. За. За. Аа, одоо гоё шүү дээ. Гэхдээ нүрээ хагаад байна те. Хэвлээ татаад үгүй. Хэвлээ татаад үгүй. Өөрийгөө дээш нь сунгаад үгүй. За, одоо За. За, ингээд ийш ойлгох шүү гэлээ. За, секунд дууслаа шүү, дууслаа шүү, дууслаа шүү. Яг жолгоо дээр төлөвлөсөн секунд бол дуусах гэж байна. За. Нэг гараа буулгачих. За. 5 минут болсон байна. Бидний зарцуулах ёстой хугацааны яг тэн хагас нь өнгөрсөн байна. За, чи яг их зурдаасаа гэхээсээ илүүтэйгээр жоохон хажуу тийшээ суувал зүгээр шүү. Хөлөө нааш, хөлөө нааш. Хэвлэг татъя. Хэвлэг татаад. Шид байна уу? Байгаад байна. Нүдний шид. Галзуурай шилдэггүйгээрээ. За, 5 минут 56 секунд болсон байна. 6 минут болж байна. 6 минут болж байна. Бид бүхэн 3 минутынхаа зургийг бол аваад амжсан байгаа. Одоо 3 дахь минут дээр ажиллагаа явуулж байна. За. За, зурагчны маань хүсэлтээр бас нүдний шил хэрэглэсэн. За, шилээ тавьчих. Тийш ингээд. Аха. За, хар шил зүгээр. Хар. Хар. Яга гэхэд. Дахиад гүйлээ, цаг явж байгаа. Одоо ер нь бол яг үр бүтээлтэй өгүүлээд зургууд маань бол гарсан байгаа. За, одоо жижиг хэрэгэл болон зарим нэгэн жижигхэн зүйл дээр саатаад байна. Моделиудад амжилт хүсье. За. За, бүгээрээ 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 бүгээрээ. За, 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 за. Бид нар одоо маш бага хугацаанд познуудаа өөрчлөх хэрэгтэй болно. Студид хэрвээ бид нар тайван 1 цагийн 2 цагийн бүтэн зураг авалтыг хийхдээ илүү тайван ярилцлагатай одоо ингэж хийдэг байсан бол одоо бол яаж байгаа вэ гэхээр 10 минутын дотор 3 моделийн маш чанар сайтай зургийг гаргах ёстой учраас моделиудын маань ажиллагаа илүү одоо ур чадвар сайтай байх хэрэгцээ гарч байгаа. А мөн түүнчлэн зурагчны бас өнцөг болон гэрэл мэдрэл гэх олон зүйлүүд бол одоо чухал болж байгаа. За, эмх цэгцтэй гэхээсээ илүүтэйгээр бас илүү жоохон дадгай, задарсан познуудыг авч үзье те. Хэтэрхий эмх цэгцтэй биш. Хэвлийг жоохон татаад би өөрөө юм шиг сайн. Өнөөдөр 10 минутын хугацаанд яг одоо энэ Омерто дээрээ үнэхээр чанартай, чанарлаг ганцаараа болон гурвуулаа нийлсэн мэргэжлийн уран зураг гаргах гэж байгаа. Тэгэхээр энэ фото зургийг яг хэрхэн авах явцыг та бүхэнд танилцуулж байгаа гэсэн үг шүү дээ. Мөн дээрээс мэргэжил нөхдөд найзууд байгаа. Яг энэ чалленжид нэгдэхийг урьж байна. Зурагч нар мэдрэх хугацаатай явж байгаа учраас бас маш олон олон шийдлүүдийг хурдан хурдан гаргаад явж байна. За. За, бидний дуцсан 9 минут 7 секунд болсон байна. 53 секунд үлдсэн байна. 50 секунд үлдлээ. За, зургийн ажилтан маань гүйсээр, гүйсээр. Гэрлийн ажилтан маань тий. За, би барилцаа тий. За. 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 За, 23 секунд, 9 минут 24, 25 секунд. За, гоё шүү. Гоё байна. Гоё байна. Аха. За, ерөнхийдөө бид нарт хугацаа бага болсон учраас хөдөлгөөнүүдийг, хоорондын холбоонуудыг аваад өгөөрэй, аваад өгөөрэй. За, 40 41. Жоохон халуун, жоохон ийшээ. Халуунаа жоохон. За, болсон. За, зөв. За. За, өөр гарны оролцоо энэ тэр байж болно. Хоорондын оролцоо энэ тэр байж болно. За, 8 секунд. 7 6 5 4 3 2 1 тэг. Цаг дууслаа. За, баяр хүргэе. 10 минутын хугацаанд за ямар байсан бэ? 10 минутын хугацаанд Санасныг бол гайгүй байлаа. Санасныг бол гайгүй байлаа. Сансан зурагч гарч чадсан болов уу? Гарсан, гарсан. Энэ 10 минутын гайхалтай зургуудыг яг одоо бүгдээрээ хүлээж авцгаая. За, ингээд бүгдээрээ зургнуудаа харлаа. Та нар маань ч гэсэндээ ямар уран бүтээл гарсан яасан хийснийг бүгдээрээ харсан байх. 10 минутын хугацаанд бол гайхалтай үр дүн гарсан байна. За, хурдан зураг авалт ийм үр дүнтэй байна гэж таны хувьд төсөөлсөн үү? Айгүй хурдан хугацаанд тэгээд одоо ийм олон зураг кадр тий дарсан байна. Айгүй амжилттай хурдан дуусчлаа. Бараг л Америкийн ерөнхийдөө бүтэн жилийн маркетингийн зургнууд бол гараад ирж байна. Зургнууд их дарсан байна. Би сая ингээ гүйлгээд үзлээ. Айгүй сэтгэлд их нийцэж байна, их гоё юм болж байна, их хурдан хугацаанд дуусчлаа. Би өмнө бас ингээд манай дээр ингээд нэг зураг авалт явуулж ирсэн юм. Бүтэн шөнөжингөө юм болсон. Энэ бол харьцуулахад бол асар богино хугацаанд их айгүй мэдрэмжтэй их зөв баг ирээд хурдан дуусгалаа л гэж ойлгож байна. За, манай чаленжийг бас дэмжиж ажилласан Омерто Wheels-ийн нийт хамт олондоо бас баярлан талархснаа илэрхийлье.. Тэдний хамт олон зураглаач, за моделууд, Андра загварын агентлагийн моделууд болон E-Photo студийн нийт хамт олондоо бас баяр хүргэе. 10 минутын дотор бид бүхэн гайхалтай бүтээлүүдийг гаргаж чадлаа. Мэргэжил нэгтээ бүх найзуудыгаа яг энэ челленжид, яг энэ цаг мөчөөс бүгдийг дуудаж байна. За ингээд дараагийн дугаараар бүгдээрээ эргэн уулзтлаа. Түр баяртай.